Зя тэр өмнө нь би өөрийнхөө нэгэн айцтай нүүр тулж агуу аялалтай холбоотой аимшин киногоор бичлэгхийн ер нь бол та нарын төлөө өөрийгөө зовоосон билээ. Өнөөдөр бас л ерөнхийдөө та нарын нилээг санал болгосон кино болох Fall гэж өндрөөс айхайцтай хүмүүсийн хар дарсан зүуд болох нэг киногоор бичлэг хийх гэж байна. Тийм ээ, тийм би бас өндрөөс айдаг байхгүй юу? Биста. Ямар ч энэ хүү кино маань 4 гаруй сарын өмнө нээлт хийгээд ерөнхийдөө бас хөөрхөн олон хүмүүс танигдаад баг зэргийн хит болоод байгаа кино юм байна лээ. Өмнө нь тэгээд хүмүүс нийтээрээ надад нэг кино санал болгоод тэрийг нь үзэхээр нэг хөгийн үгийн чанаргүй яг юунд нь ингэж хушуурад байгаа юм гэмээр кинонууд байдаг байсан байхгүй юу? Аа харин найруулагч Scott Manny Fall-ийн хувьд бол би хүлээлтээ баг тавьсан болохоор ч тэр юм уу надад талав тун дайчгүй гэд хэлчихэж болохоор санагдсан. Зарим эсгүүд дээрх чанаргүй CGI-уд болон дөрүүдийн зарим сонголтууд гэх мэт зүйлсээс бусдаар бол өндрөөс айх хайцыг үнэхээр л хөдөлгөж чадхаар маш сонирхолтой survival horror төрлийн кино байсан. Өмнө нь би найруулагч Scott Manny The Tournament гэж киногоор нь бичлэг хийж байсан. Гэхдээ тэр кино, энэ кино хоёр бол төсвийн хувьд ч тэр, scope-ийн хувьд ч тэр, жүжигчдийн бүрэлдэхүүний хувьд ч тэр тис ондоо кинонууд. Холбож ярья гэсэн чинь холбогдохгүй юм байна лээ л дээ. Ямар ч байсан нэг юмчлэг хийжсэн. Үзээрэй. Холливуудын ихэнх кинонуудаас ялгаатай зүйл гэвэл Fall нь өндөрт болж үйл явдлуудаа бүгдийг нь green screen, computer graphic хэмээх зүйлсээр шийдхийн оронд яг бодитоор зураг авалтын сетээ эхнээс нь барьж айлуулах бага CGI ашиглах гэж хичээсэн юм байна лээ. Засалттай студийн тайзан дээр биш бодит орчинд ихэвчлэн байгалийн гэрэл ашиглан зураг авалтаа хийсэн болоод ч тэр ихэнх хугацаанд кино маань яг л бодит юм шиг санагдаж тухайн орчиндөө уусган автуулан айдас мэдсийг сайхан төрүүлж чадчих байсан. Өндөр барилгач юм уу, өөр ямар нэг юмд гацчихад амьд үлдэхин төлөө тэмцэх ерөнхий санаа бол мэдээж өмнө нь түн бум давтагдж байсан зүйл. Ахарын сайхан нээлттэй хийсэн энэхүү кино маань тэднээс онцгор чадсан болов уу? Хамтдаа мэдчих авцгаая. Зүгэрш байлаа энэ зүуд, байтэн бай чиний тэр дур булам төрх. Хацсан чин мас орн галзуурхад ганц гуру номор чин нугур чин нуруу чин төгс. Эй, байд бич зурх чин төгс. Чамд хэлэх үгс мөр шүлэг мөкс. Тэгэхээр кино маань хадан давирч буй 3 хүний зураглаар эхлэх бөгөөд энэ эрэгтэй, энэ эмэгтэй хоёр нь болохоор хосууд, харин энэ эмэгтэй нь болохоор шаврын алт. Хэдий төвшөр өндөртөө синч гэсэн маш муу хэдстэй CGI нь ерөнхийдөө энэ синийг алдаг. Ямар ч байсан эрэгтэй тэндээсээ унаж насвараад найз охин нь араас нь гашуудаж жилийн дараа гэхэд улаан архичсан болсон байх бөгөөд хэдий аав нь түүнийг нэгэнт насварсан хүний араас юундаа амьдралаа сүрүүлдэг юм бэ? Ухаантай байлтай энтергээд сэтгэлээр дэмжих гэж үзсэн ч аавтайгаа хар яр хийгээд л ер нь л засал авахаасаа өнгөрсөн байдаг. А нэр нь Бекки гэдэг шүү. Хэд өнгийн дараа осол болдог өдөр манай хоёртай хамт авирч байсан Шайло хэмээх өнөөх охин нь тэдний дээрэд нэг авирч болох нилийн экстрим газар болсон тухай хайлна. Тэр явдлаас хойш Бекки мэдээж трамата болоод өндрөөс айж мэдэг болцсон. Тэгсэн чинь Шайло чи айдастай ялагдаж болохгүй. Айдастайгаа нүүр тулах ёстой мостой гэж дагуулж авчтээ. Зүгээр worst friend ever гэхүү. Аврах гэж бүд самхагтайгаа ойрхон машина тавьчихад алхах замдаа махчин шуунуудтай таарж маарад ер нь л амар тэнэг эрсдэлтэй юмд явж байгаа гэдгийг нь байгаль хүртэл цаанаас хангалттай сануулад байхад энэ нэг Шайло гэж юм экстрим гэж хуцаад зүгээр. Газраас дээш 600 метрийн өндөртөө нөгөө самхаг нь хүртэл зэв мэвэндээ идэгдсэн бүтггүй биш та. Мэдрэл муутай. Тэгснээ бүр дараа нь Бэкиг бас адилхан юм хий гэж шахаж байгаад хийлгүүлдэг.
За тэгээ ингэснээр манай хоёр газраас 2000 фит буюу 600 гаруй метрийн өндөрт сүлжээж хүү, идэх хоол ундч хүү гацаж байгаамаа. Тэдэн байгаа зүйлс гэвэл дуран, флэрган яг хоёр утсаа байгаа л та гэхдээ одоо сүлжээ байхгүй чи яалтай ч үлээ. Ядчихэл ус мусаа хийсэн байсан цүнхэн тэдний яг доохонтой унчихсан. Бэки дээрээс нь хөлөө гимтээсэн байх бөгөөд ер нь тэгээд байж болох хамгийн fucked up нөхцөлд орчихсон ирнэл манай хоёр тусламж ирэх байлгүй дээ гэд тайван байх гэж хичээдэг. Хэсэг хугацааны дараа тэд зүгээр ингээд хүлээгээд сууж болохгүй гэдгээ ухааран нааш ирэхэд сүлжээтэй байсныг санаад утсаа доош буулах гар шийддэг. Шайлуу 60,000 дагагчтай инстаграм дээрээ тусламж гуйсан пост бичээд утсан эвдлэхгүй тулд гутлан дотроо байршуулж шиднэ. Сүлжээ ороод пост нь постлогдсон ч байж магадгүй эсвэл бүр утас нь эвдрээд гсэн ч байж магадгүй. Удалгүй доор нэг хүн ирсэн ч гэсэн тэр нь шидсэн юмнуудыг нь харсан хэрнээл анзааралгүй яваад өгдөг. Тэр бачкан өөр нэг найзтайгаа ойрхон машинтайгаа ирчихсэн амарж байгаа ч юм уу, зугаалж байгаа ч юм уу, тийм хүн юм байна лээ. Мах энтер шараад, пив энтер уугаад, гом энтер чанждээд манай хоёрын хорхоо гэстэй жинхэнэ хүргэлгүй яах вэ? Нэр гом гэснээс нийшин гомгоор Facebook эсвэл Instagram reel хийгээд л PlayStation 5 авах боломж байгаа юм байна лээ шүү дээ. Arigato Nation гэх энэхүү хайштагийг ашиглан Nation Cup гомг оруулан сонирхолтой creative reel хийж постлсан хүмүүс дундаас хамгийн бүтээлч creative бүтээл хийж чадсан нэг хүнд PlayStation 5-ын шагнал очихоос гадна түүгээрч зогсолгүй 2 дугаар байранд орсон 3 хүнд Mi Smartwatch, 3 дугаар байранд орсон 3 хүнд Redmi AirDots, за тэгээд тусгай байранд орсон 3 хүнд Mi Bluetooth speaker гэх мэт шагналууд байгаа. Тэгээ илүү дэлгэрэнгүй мэдээллийг Nation Mongolia-гийн Instagram пэйжээс аваарай. Уралдааны ялагчийг 12 сарын 27-нд тодруулах болохоор тэрнээс өмнө релей хийгээд хэштег ашиглаад дуугарай. PlayStation 5 штэ. PlayStation 5 штэ. PlayStation 4 ч биш бүр PlayStation 5 штэ. Амжилт манах. Харанхуйч болж өнөөх гомн чанж идээд байсан залуучууд явах гэж байлаа. Одоо л бидний боломжгээд флэрганда байсан ганцхан сумаараа дээшээ буутахад ямар ч байсан манай хоёрыг олж хардаг. За ингээд аврагдлаа да гэсэн чинь нөгөө хоёр нь манай хоёрыг аврахын оронд зүгээр машиныг хулгайлаад аваа явчих тийм да. Цусаараа тэгэлс. За бас нэг сони юм гэвэл Шайло Бэкигийн нөхөртөө Бэкиг араар нь тавьдаг байснаа хэлж уучлал гуйдаг. Гэтэ амир weird заяо. Ганц ингэж дүрдэг чад л киноны үлдсэн хэсэгт ерөөсөө энэ нь дүрдэгддэггүй. Ямар ч маргааш Шайло доохонтой байгаа өнөөх цөнхрүүгээ бууж ус авчхаад буцаж дээшээ гарах гэж оролдохдоо бараг л үхэхээ шахдаг. Эцэст нэг юм цүнхээ авч дотроос нь дроноо гаргаж ирээд ашиглах гэсэн ч дроных нь цэнгэн дуусчихсан байлгүй яхавт. Иши ирдэг өдөр Шайло гэрлийн лампнаас утсаа цэнгэлдэг лайф хак үзүүлээд байсан байхгүй юу? Тэрийг дуурайж Бэки шонгоор дээш авираад цамхагын дээд талын гэрлэнд дроноо цэнгэн залгаж чаддаг. Дөрөн зураастай болохыг нь хүлээж нилээн л гүрийлээ. Лаа болж тентхийн махчин шуунууд хөлнийхэн шарахны цусны үнрээр түүнийг өдөж хоргоон бөөн лай удсан ч ямар ч байсан дроноо цэнгэлж амжина. Улмаар дрон дээрээ туслаач гэж сахаа бичсэн цаасаа наан ойрхон харагдах барилгууд руу нисгсэн ч тэрийг нэг ачааны машин замаас нь мөргөөтгдөг. Жолооч нь бууж ирсэн ч захааг нь авч уншихгүй. Тэд хоол идэлгүй нилээн олон унсан учир бүр сүлдэж сулран ядаж байтал унтыг ингүүд унтсныхан дараа өнөх махчин шуунууд нь ирж идчих гээд ёстой л жинхэнэ шантрах ирмэг дэрнэ. Миний утсаар инстаграмд чин пост оруулаад дахиад доошо шидэж үзэх үү? Яаж шидэх юм? Өмнө нь шидсэн шигэ? Гутланд чин хийж байгаад? Боломжгүй. Яагаад? Миний гутал энэ дээр байхгүй шүү дээ. Гэхдээ гутал чин энд байна шүү дээ. Гэхдээ би тэр доор байгаа. Чи гавган царахнаа үлдсэн гэдгээ хүлээн зөвшөөрхийг хүсээгүй.